Улсын хурлын дарга эрхэмгшүүдээ. Олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн түрэмгийллийн гэмт хэргийн тухай болон дайны гэмт хэргийн тухай 8 дугаар зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2019 оны 12 дугаар сарын 2-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 1-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. За хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж сойрхон батлах нь зүйтэй гэж үзсэн. Улсын хурлын эрхэмгшүүдээ олон улсын эрүүгийн шүүхийн Ромын дүрмийн түрэмгийллийн гэмт хэргийн тухай болон дайны гэмт хэргийн тухай 8 дугаар зүйлийн нэмэлт өөрчлөлтийг сойрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн хуулийн төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За цогцлон багш нарт баярлалаа. Ажлын хэсэг хүрэлцэрсэн байна. Ажлын хэсгийг танилцуулъя. Гадаад хэргийн сайд Цогт Баатар. Анх хоёр гадаад харилцааны яамны